Эцсийн хурлын дарга ирэх юм гэж шүү дээ. Монгол Улсын Их хурлын 2020 оны 24-р тогтоолоор батлсан Монгол Улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4-1-д цахим хөгжлийн нэгдсэн бодлого төлөвлөлт удирдлагаар хангаж төрийн үйлчлэгийн шуурхай хариуцлагатай хүртээмжтэй хүрэх нөхцөлийг бүрдүүлж иргэдийн цаг хугацааг зардлыг хэмнэнэ гэж 4-1-1-д төрийн байгууллагын мэдээллийг иргэн аж ахуйн нэгдэл шаарддаг байдлыг халж иргэд нэг удаа бүртгүүлээ төрийн цахим үйлчлэгийг шуурхай авдаг болох зорилтыг бүрэн хэрэгжүүлж төрийн цахим үйлчлэгийг нэгдсэн стандарт оруулна гэж 4-4-11-д Монгол Улсын үндсэн хууль заасан иргэний мэдээлэл авах эрхийг хэрэгжүүлэх хууль эрх зүйн орчныг сайжруулах зорилтыг дэвшүүлсэн. Мөн Монгол Улсын Их хурлын 2020 оны 52-р тогтоолын хавсралтаар батлсан Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын 5-3 дахь заалтын 1-р үе шат 2021-2030 оны 4-т төрийн байгууллагын хоорондын болон төр иргэний нийгмийн бизнесийн байгууллагуудын мэдээллийн солилцоо сайжирч захиргааны зардал буурж үйлчлэгээний үр дүн сайжирна гэж 5-д төрийн байгууллагын шийдвэр гарах үйл явцад иргэд олон нийтийн саналыг цахимаар авах нөхцөл бүрдэж мэдээллийн ил тод байдал нэмэгдэнэ гэж 9-4 дахь заалтын 1-р үе шатын 3-т мэдээллийг цахимжуулж иргэдэд төрийн үйлчлэгийг цахимаар хүргэх тогтолцоог бий болгоно гэж тус тус заасан. Дээрх зорилтыг хэрэгжүүлэх хүрээнд Монгол Улсын Их хурлаас 2021 оны 12-р сарын 17-ны өдөр нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийг хэлэлцэж 2022 оны 5-р сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөж эхэлсэн бөгөөд уг хуулиар хүн хуулийн этгээд төрийн байгууллагад цуглуулж боловсруулж ашиглаж байгаа мэдээлэл түргэн шуурхай хандах мэдээлэл ирэх хаах олж авах нөхцөлийг бүрдүүлэх хүн хуулийн этгээд мэдээлэл үйлчлэгийг цахим орчны дэд бүтц техник технологийн суур дундын нөөц тулгуурлан цахим хэлбэрээр хүргэх дамжуулах цахим баримтчгийг хүлээн зөвшөөрөхтэй холбоотой харилцааг зохицуулж байна. Нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн 13-р зүйлийн 13-3 дахь хэсэгт цаасан болон хууль заасны дагуу цахим хэлбэрээр гаргасан хүсэлтийг бичгээр гаргасан хүсэлт гэж үзнэ гэж 30-р зүйлийн 35 дахь хэсэгт хуульд өөрөө заагаагүй бол цахим баримтчгийн цаасан баримтчгтэй адилхан хүчинтэй байна гэж тус тус зааж цахим баримтчгийн иргэцэн хүчин чадлыг сайжруулж иргэний мэдээлэл авах эрхийг бэхжүүлсэн. Мөн Монгол Улсын Их хурлаас 2020 оны 4-р сарын 20-ны өдөр батлсан архив албан ирэх хөдөлтийн тухай хуульд цахим болон цаасан баримтчгийг үйлдэх, илгээх, хүлээн авах талаарх зохицуултуудыг тусгаж цахим үйл ажиллагааны иргэцэн үндсийг тодорхой хэмжээгээр бүрдүүлсэн. Энэхүү цахимаар харилцах нөхцөлийг бусад салбарын хуулиудад адилхан тусгаж хүлээн зөвшөөрөх замаар хууль хоорондын нийцлийг хангаж практикт үүсэж байгаа зөрүүтэй ойлголтыг арилгах зайлшгүй хэрэгцээ шаардлага нэгэн төвсчээ. Хэдийгээр цахим хэлбэрээр харилцах, цахим баримтчгийг үйлдэж болох тухай архив албан ирэх хөдөлтийн тухай хууль тусгасан боловч цахим баримтчгийн их хувь нь цаасан хувьтай адил хүчинтэй байхаар заасан боловч цаасан болон цахим их хувь хоорондоо зөрсөн тохиолдолд цаасан хувийг баримтлахаар заасан зэргээс хамаарч байгууллагууд цахим шилжсэн хэдий ч цаасан хэлбэрээр давхар хадгалж бодит байдал дээр цахим шилжилт нь хурдсуур биш давхар ачаалал болж хувирч байгаа тохиолдлууд ажиглагдсаар байна. Өөрөөр хэлбэл Монгол Улсын Их хурлаас батлсан цахим хөгжлийг дэмжсэн багц хуулиудын хүрээнд буюу нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хууль заасан бичгээр гисэн нэр томьёоны агуулгад цаасан эсвэл цахим хэлбэрийн аль аль нэг нь хамааруулж ойлгохоор заагаад харин бусад салбарын хуульд бичгээр гисэн агуулгад зөвхөн цаасан хэлбэрийг тооцож ойлгож байгаа нь тухайн хууль заасан мэдээлэл солилцоо үйлчлэгийг цахим хэлбэрээр давхар хүргэхэд хууль хоорондын нэр томьёоны зөрүүтэй байдал үүсгэж Монгол Улсын үндэсний цахим шилжилтийг удаашруулах үйл ойлголцох нөхцөл байдал хүргэж байгаа шийдвэрлэх цаг нь болжээ. Иймд хууль тогтоомжийн тухай хуулийн 12-р зүйлийн 12-2-ын 24-р дэх заалтад хуулийн давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор хэд хэдэн хуульд нэгэн зэрэг өөрчлөлт оруулахар хуулийн төсөл боловсруулна гэж мөн хуулийн 24-р зүйлийн 24-2-р дэх хэсэгт хуулийн давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор хэд хэдэн хуульд нэгэн зэрэг өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг засгийн газар санаачлан боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлж болно. Энэ тохиолдолд өөрчлөлт оруулж байгаа хууль тус бүрд үзэл баримтлалыг тодорхойлох шаардлагагүй гэж заасны дагуу холбогдох хуулийн төслүүдийг боловсруулж тус хуулийн 12-р зүйлийн 12-ын 1-р хэсэг заасан аргачлалыг баримтлаагүй болно. Төрийн хууль тогтоомж нэгэн нөгөөдөө гогтыг чагт занглаа болсон. Цаасан хэрэм саад босгосны болж байгааг зас залруулж тайлж шүлөөлхийн эрхэмдээ зориулгын ардчсан төрийн ууг их булаг болсон. Ард иргэдтэй хөнгөн шуурхаа үйлчлэх, үр ашиггүй зардал чирэгдлийг эрс бууруулах, авилгалын хөрс болсон хүнд суртлын хааныг нураахад оршино. Энэ бол чөлөөлт юм аа. Иргэний эдийн засаг, нийгэм соёлын үндсэн эрхээ эзлэх замыг нээн чөлөөлөх эрхэм үнд зүйл үзэл санаа өөртөө шингээ агуулсан 120 өөрчлөлтийн хуулийн төслийг өргөн мэдүүлж байна.
Улсын хурлын дарга ирэх юм гэшүү дээ. Хуулийн төслийг хэлц эсэх асуудлыг дэмжиж өгөхийг та бүхнээс хүсье.